Машин дотор зуугаа ална миний хөрхөн хаадагтай. Тэдний тэргээ солир түүний жаахан аашин таанагтай. Тэрнийг гих залуус бүгд байдгаа байрна bubble tea. Үүнээс цааш хэвтрэхгүй учин түүний хэрэглээг. Надаас бусад нь даваахгүй хүлээн гадаа Lamborghini битгий түүнд итэг. Тэр чам тайргүй бүгд түүний таал орш түүний зүтгэм чи өөрийгөө ална чиний бур байсан түүнд дурлаж уусан. Юу дуулж байна? За, одоо яг эхэлье. Let's go. Би дурлан нэр мөнгө алдарт шуурганч би барин hotline. Урагдсан зүрхэн дээр гишгэн өсгий төрөө онилж харван би ном сумар чиний зүрхэн чинь анхны хайрц гэсэн үү анхандаа тэгдэл юм ахиад дурдлахгүй гэсэн үү аргалж бас болдол юм амтанд нь уусан чи амраглан орой машин дотор өглөөс ирэн чи эзгүхээр таалд. Үгүй наа чи одоо юу гэж байгаа юм? Үгүй яах вэ, нөгөө залуугийнхаа машиныг аваад явчихгүй да. Машинтай ирээд хүлээн хажууд нь амтад буурумхан биеийн жаргал биш ээ харагдах үзэм тулан нүд рүү нь хараад инээн миний үгээр доосон мөнгөний сургаар биш ээ уйдсан болохоор чамайг төдөж чамаар тоглоё бяцхан үлгэр эрүүл чалын зайнаас унтъя. Үе чи юу гэнэн хүүхдийн үерхлийн талаар яриа явчихваа. Бэж л та наач дуус болоогүй нэ зүгээр сонс. А тэгэхдээ биш ээ битгий гүнзгийрүүлж бод энэ чинь миний төлөө хийж байгаа үйлдэл чинь намайг тэжих тэжээл ирээдүй гэж битгий яар хажуу чинь би үлдэхгүй сануулж намайг хүлээ гэхдээ би чам руу эргэхгүй л дээ. Гэхдээ би чам руу эргэхгүй л дээ..